Эдийн засгийн баярлаа. 2016 онд одоо их хурлын гишүүн өнөөр сонгогдож ирсний яг дараах нь бас төсвийн дотгол хэлсэж ирсэн л да. Тэгээд тэр төсвийн дотголын үеэр одоо би хэлж ирсэн юу гэхээр ер нь бол хувь хүн болоод гэр одоо аж ахуй бүгдээрээ бол ер нь хэцүү үед бол хамгийн ихэнд ярьдаг зүйл бол өөрийнхөө одоо урсгал зардлыг л одоо эмнэлгийг л ярьдаг шүү дээ. Үнтэй машин унжээгүүл тэрийг арай жоохон бага одоо иддэг машин болгоно. Үнтэй байранд амьдэржээгүүл одоо тэрийг арай жоохон өөр одоо байр болгоно. Хүүхэд нь үнтэй сургууль сурчээгүүл арай өөр болгоно ч гэдэг юм уу. Гэтэл одоо бид ингээд урсгал зардал огт ярьдаггүй. Тэгсэн мөртлөө одоо ингээд бусад улсуудын төсвийг ингээд тодтогч байгааг харахад тэр урсгал зардлаа 50% бууруулж штэ. Сая одоо сангийн сайд ярьж штэ олон улсад төсөв тодтох чинь аа гэж. Үнэн. Урсгал зардлаа 50% бууруулж ингэ гэдэг чинь төсвийнхаа одоо үрлэгэн байгаа одоо их мондөг үедээ байсан тэр зүйлүүдэд хөмжиж гин гэсэн үг байхгүй. Герман улсын одоо үндсэн хуулинд одоо байдаг гэж би ойлгож байгаа. Олсноосоо илүүг зарлахдахгүй гэж. Яг олсныхаа хэмжээнд л одоо хүнчлийн хөдөлгөөр хөлөж ийнэ гэж. Тэгэхээр бид бол энэ олсноосоо илүү зараа сурцсан. Тэр үтгэл ирээдүгээс аваа сурцсан. Тэр бол энэс ойлгохгүй юм л да. Сая одоо ингээд гişүүд бас ярьж штэ энэ хөрөнгө оруулалтын зардал гэдэг. Хөрөнгө оруулалтын зардал гэж би бол нэрлэмээргүй юм шиг байна. Одоо 2020 онд хөрөнгө оруулалтын зардал 2 тэрбум 2 их 80 гэж батлагдсан. Гэтэл энэ хөрөнгө оруулалтын зардлаар юу хийдэг вэ гэхээр сургууль цэцэрлэг юм уу, усан байсан барьдаг. Энийг одоо эргээд мөнгө олно гэж би бол ойлгохгүй шүү дээ. Хөрөнгө оруулалт гэж ойлгохгүй. Хөрөнгө оруулалт гэдэг бол гаргаад буцаагаад одоо төсөө одоо арилжуулдаг ийм зүйлийг л хөрөнгө оруулалт гэж ойлгож байгаа шүү. Гэтэл бол энэ өөрө хөрөнгө оруулалт биш байна. Тэгээд юу гэж нэрлэдэг юм бага нэг өөр нэрээр нэрлэхгүй бол. Тэгэхээр эн чинь би бас одоо гişүүдийн энэ гаргаж байгаа одоо сайн мөнгөөр гişүүн бас хэллээ л дээ. Зураг төсөл нь явахгүй байгаа зүйлүүдийг ирэмблээд юу ач хасж байгаа гэж. Би уул нь бол одоо нэг байгууллага энийг ирэмблэж явах ёстой шүү дээ. Алийг төрүүлж явуулах юм бэ? Алийг сүулт нь явуулах юм бэ гэж. Түүнээс чинь зураг төсөл нь яваагүй гэдэг утгаар биш. Нэг одоо байгууллага юм уу одоо нэг сайд тэрийг хийгээс сууж явах ёстой шүү дээ. Танд одоо зав байдгүй бол улс орны эдийн засагт одоо энэ болохгүй байгаа энэ хүнд үед хамгийн түрүүнд аль нь хэрэгтэй юм бэ гэдгийг ирэмблдэг байх ёстой. Одоо айл өрхөдчихсэн эцэг хүн гэдэг нь ирэмблдэг үстэй. Энэ байгууллагад бол захирал. Тэгэхээр зөвхөн зураг төсөлд явгүй байх, тендерн зарлагтаагүй байх гэдгээр биш. За одоо асуулт дуусгах чинь юу? Минут дуусгах чинь учраас асуулт асууя. Төсвийн ардгдлыг нөхөхийн тулд 1.4 одоо их 80 төгрөгийг одоо юу үн цаас гаргана гэсэн. Тэр үн цаасыг хэн зарах вэ гэж. За хурдан асуухгүй болохгүй. Та нэг одоо байгууллагуудад зарна гэж нэг удаа хэлсэн. Нэг удаа би зөвхөн банкн зарна гэж сонссон. Таны амнаас хоёр удаа өөр хөг сонссон л да. Тэгэхээр энийг ялгаж өгөөч гэж. Энэ төсвийн ардгдлын таац гэж одоо юм ийм л одоо хийх хэрэгтэй юм шанагтаад байна. Одоо гişүүдийн хэлж байгаа үнээс харахад төсвийн ардгдлын нэг таацтай л байх хэрэгтэй юм шиг. Тэгвэл дотоодын нийт бүтээгдэхүүн хүндээ уях биш, төсвийнхөө орлоготой уях ёстой шүү дээ. Тэгвэл уулна. Тэдний төрний орлоготой, тэдний төрний зарлагтай. Тэр ханш яах вэ гэж. Ханшин дээр хин хариулах уу? Одоо энэ ханш гэдэг зүйл одоо зам алтлаа шүү дээ, тий. Хидээр тооцсон бэ гэдэг асууя. Аврал дотросоо асуулт нарлаа. За 3.8 их нэтвүргэс одоо нилээдгүй нь бол гадны зээл тусламжаар сангууч их хүсвэртэй алдагдал байгаа. За бид бол 1.2 одоо их найт төгрөгийн одоо үн цаас гаргана гэж тооцож байгаа. За би өнөөдөр энэ хүртэл үн цаасыг тэр байгууллага зарна, банкн зарна гэж юусэн огтхонч ярьж байгаа. А харин блокчейнэр платформ дээр үндэссэн засгийн газар үн цаасыг олон нийтэд санал болгоно гэдэг үгийг би одоо жил гаран ярьж байгаа. Бүх платформоо бэлтчихсэн. Одоо цаг мөчөө хүлээгээл байж. Бид нарын хувьд бол хэдхэн эрт гаргаад мөнгө авчихаар хүү төлөөд байдаг.
хитрхи оцорчхоор хөөсчих гээд тэгэр цагаа бол зүг мэдэрч зах зээлээ мэдэрч гаргах юм учраас тэгэхээр бид нар энэ блокчейнээр бол дамжуулсан платформоор блокчейн дээр үндэслэн платформоор дамжуулж үндсаасаа гаргаж зарна иргэд аж ахуй нэгж бүгдэнд нь нээлттэй ийм л одоо систем байгаа гэдгийг бол хэлмээр байна. За хан шиг хитэр авсан бэ гэж. За ер нь урд өмнө яад гэсэн бэхээр төсөвдөр ингээл оруулаад хан шиг хитэр авсан. Түд гэж хэлчихэр. Оо та нар одоо хан шиг одоо түдээр унгахаар тооцож байгаа юм байна. Ийм болж байна гэдэг ийм яриа бол зөндөл гард үзсэн. Бид нар өөрсдөө сөрөг хүчин байдаг байхад ч бас ийм байдлаар шүмжлэх хийгээ өрнүүлэл өгчсэн. Тэгээ энэ нь өөрөө эргээ зах зээлд ингээд буруу зүг мэдээлэл өгчдөг. Тэгээ хүлээлт бий болгочдөг. Тэгээ тийшээгээ явдаг. Ийм зүйл байна. Гур зарим нүр мянган төгрөг болгон ч гэж ярьжсэн тохиолдлууд бас байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь энэ сүүлийн 3 жилийн хугацаанд бид нар ямар зарчим баримтлаж байгаа вэ гэхээр шууд төсөв дээрээ яг тухайн үеийнхээ аншаар төсөв боловсруулсан төрүүдийнхээ аншаар тооцоод оруулцдаг. Ийм системд нэвтэрчээд явж байгаа. Одоо л ханш болны 3-5% дотор хэрэгжилцэж байгаа. Энэ бол дэлхийн улс орнууд дээр ердийн байдаг юм хөв хэмжээний тоонд бол орж явдаг. Ер нь 3% дотроо хэрэгжилцээд явах нь гэдгийг хэлье. За улсын төсвөөс хийгдэж байгаа энэ хөрөнгө оруулалтыг бол олон улсын аргачлалаараа л одоо хөрөнгө оруулалт гэж нэрлэдэг юм аа. Capital investment гэж нэрлэдэг. Тэгэхээр бид нар одоо тэр олон улсад хэрэглэгдэх нэр томьёогоор л явж байгаа шүү гэдгийг би хэлмээр байна. Төсвөөс алив одоо хийгдэж байгаа хөрөнгө оруулалт болгон дээр бид нар бас мөнгө тооцоод гэж болдгоо. Яа харахгүй одоо сургууль барих хэрэгтэй байдаг. Ирээдүйнхээ хүүхдүүдийг сургах энд нь одоо хөрөнгө оруулалт хийх шаардлагатай байдаг. Тэн дээр зөвхөн зардал гарч идэг ийм зүйлүүд байдаг. Гэхдээ энийг бол улсын төсвөөс хийгээ явахаас бол өөр арга байхгүй гэдэг хэлье. За урсгал зардыг бол бид нар бол нэлээд бууруулсан. Төсвийн байгууллагын урсгал зардал бид нар 118 тэрбум төгрөгөөр таньсан. Харин энэ дээр өсч орж ирээд байгаа энэ зардууд юу гэхээр нөгөө хүүхдийн мөнгө. Халамжийн тэтгэрээс тэтгэрээ авдаг иргэдэд олгож байгаа мөнгө. Нөгөө ажилгүй хөдөлмөргүй иргэдэд олгож байгаа хүнсний толоонууд. За эрүүл мэндийн салбар дээр хийгдэж байгаа одоо энэ эрүүл мэндийн салбарынх маань онцгойхын, хилийнхэн, гайлийнхэн гэдэг энэ байгууллагууд ч одоо энэ коронавирустай ч өдөр шөнөгүй тэнцэж байгаа шүү. Энэ хүмүүсүүдэд олгож байгаа зарлуудыг бид нар нэмж байгаа. Монгол улсад энэ коронавирус алдаагүй энэ одоо зүйл бол их амжилт шүү. Энэ дээр бол нилээд тэнд ажиллаж байгаа олон хүмүүстэй холбоотой зарлуудыг бид нар нэмж одоо олгож энэ дээр тавьж байгаа гэдгийг өөр онцолж хэлмээр байна. Баярлалаа. Улаанбаатар гүшүүн, Зөмлөн Улаанбаатар гүшүүн 1 минут тоглоо. Баярлалаа. За тэр юг бол ойлгож байгаа. Одоо бүгдөө л одоо төсөө татчихж байгаа. Одоо таны буруу муруу гэж байхад тэр амар нэг асуултанд их эмзэг аваад болох хэрэггүй болов гэж танд бас зөвлөе. Ер нь бол олон жил ярьж байгаа нэг зүйл бол төрийн өмчлөх компаниудыг хөвчлэх талаар зүйл байгаа шүү дээ тийм. Ашиггүй төрийн өмчлөх үйлдвэрийн газруудыг хөвчлэх талаар одоо яах вэ гэж дээ. Тэгэхээр та бас төсвийн нөгөө ардгийн тааз гэдэг дээр хариулсангүй л дээ. Таны ажил биш л байх л та. Тэгэхээр ингээд нэг имийг ингээд зангидаад ирэмблээд ч юм уу эсвэл одоо нэг тааз мааз давсагаад эсвэл одоо ингээд нэг бодлого боловсруулаад явдаг хэн хариулах вэ гэдэг дээр ингээд ингээ байхгүй байхгүй даа юм. Биднэрт бол нэг тийм бодлого хэрэгтэй байна л дээ. Энэ төслийг явуулъя, энэ төслийг 21 онд явуулъя, 22 онд оруулъя, 23 онд явуулъя. Яагаад вэ гэдгийгэ тайлбарлалтыг. За хурл дотор сайд тодорхойлж байна. За төрөөмч тажихны нэгжүүдийг хөвчлөх тухай асуулт. Энэ хөвчлөх нь зөв. Ер нь хүчтэй хувийн хөвчлөлтэй байж гэж энэ ус орон хөвчнө. Ингэжээж ажлын байрууд бий бол. Ингэжээж бий болсон энэ тэнх байгаа нөөц хөрөнгүүд хамгийн оновчтой хэлбэрээр зарцуулагд. Ийм учраас хүчтэй хувийн хөвчлөлтэй байх хэрэгтэй гэдэгтээ бол тантаа санал нэг байна. За ямар төслүүдийг одоо илүү эрэмбэлж явах вэ гэдэг бол эрэмбэлдэг байгууллага нь засгийн газар аа. Засгийн газар дээр ярьжгаад ийм ийм төслүүдийг бол эхний одоо ээлжинд бид нэр дачуул бүгдлө гэж одоо хэрэгжүүлнэ гэд явах одоо юм аа гэдэг хэлмээр байна. Зөвхөн өнгөрсөн жилүүдийг аваад үзэх юм бол Улаанбаатар хотын
хотын утааг бууруулах, тэр ард иргэдийн эрүүл мэндийг сайжруулах чиглэлээр бол засгийн газар бол онцгой анхаарч ажиллаж байсан. Олон олон ажлууд дээр ирэмлээ явьжсэн. Тэгээд ирэмлэгтэй засгийн газар дээр яриад ирэмлэгтэй явнаа гэдгийг би хэлье.